За өнөөдөр бид бүхний хувьд бизнес тэсвэрлэлт малгай сэдвийн дор зохион байгуулагдж байгаа энэ цуврал вебинаруудын хамгийн ихнийх нь өнөөдрөөр ингээд эхэлж байна. За өнөөдрийн семинарыг Д.Отгонбат миний бие та бүхэнтэй хуваалцаж явах нэ. Оролцож байгаа хүмүүстээ бас өөрийгөө товчхон танилцуулъя. ОБЗЕРВ Консалтинг доктортой хөгжлийн зөвлөх үйлчлэгийн байгууллагын үүсгэн байгуулагч. За компани засаглалын чиглэлд олон улсын стандартын байгууллагаас гаргасан стандартууд байдаг. За энэ стандартуудыг хэрэгжүүлэх болон хэрэгжүүлсэн байгууллагууд дээр аудит хийх чиглэлд мэргэшиж ажилладаг менежментийн консалтант. За ийм хүн байна. За биднэрт бол нэг цаг хугацааны хувьд бол нэг 60 минут буюу цаг байгаа. За энэ цагтаа амжуулаад бид нар бол сэдвээ ярилцаад үндсэн мэдээллүүдээ өгөөд за дараачаар нь бид нар бас нэг асуулт хариултын цаг гаргаад ингээд өндөрлөх ёстой байгаамаа. За өнөөдрийн бидний агуулгын хувьд нэг 4 агуулга хуваалцсан. За эхний ээлжинд энэ арга хэмжээний үндсэн зорилго юу вэ? Ямар үндслэлээр явчихваа гэдэг дээр энэ арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа вэ гэдэг дээр оршил хэлээд. За манай малгай сэдэв болж байгаа бизнесийн тэсвэрлэлт гэж энэ ойлголт ер нь ямар ойлголт юм? Энийний цаана юу яригддгийг, энэ яагаад өнөөдрийн бизнесийн байгууллагуудад хэрэгтэй болоод байгаа вэ гэдэг дээр бид нэр ярилцсан. За бизнесийн тэсвэрлэлт гэдэг энэ ухагт хууны хамгийн хүчирхэг тулгууруудын нэг бизнес continuity буюу бизнесийн тасралтгүй байдал гэж энэ ойлголт байгаа. Тэгэхээр энэ зүйлийн талаар бид нар энэ өнөө оройн сэдэв маань гол нь байгаа учраас энэ дээрээ төвлөрч нэлээ ярилцсанаа. За эцэст нь бид нар бизнес төлөвлөлт, бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөлтийг гаргахын үр ашиг юу юм? Энэ ер нь яагаад байгууллагад хэрэгтэй байдаг вэ гэдэг дээр ярилцаад асуулт хариултын цаг руу ороод ингээд явнаа. За бид бүгдээрээ мэдж байгаа цаг үеийн нөхцөл байдлаа. Дэлхийн нийтэд коронавирусын цар тахал за мэдээж урьдчилан тогтоогдоогүй урьдчилан харагдаагүй бизнесийн болоод маш олон нөхцөл байдлуудыг бий болгож бизнесийн байгууллагуудын үйл ажиллагаа удаашрч, гацж, зогсож за зарим нь бол маш хүнд нөхцөл байдалд орж ийм нөхцөл байдалтай явж байгаа. Тэгээ энэ цаг үеийн нөхцөл байдалтай уялдуулаад мэргэжлийн байгууллагууд, тал талын газрууд судалгаа хийж, шийдвэр гаргаж энтэй тэмцэж бол талдаа л үзэж явах шиг байна. Тэгээд та бүхэнд бас нэг сүүлийн үеийн зарим нэг тоо мэдээллийг хуваалцъя. Бизнестэй холбоотойгоор энэ коронавирусын бизнест нөлөөлж байгаа нөлөөллийн талаар судалгааны байгууллагууд, мэргэжлийн холбоодууд бас судалгаа хийгээд нийтэд тайлангууд нь гараад эхэлж байна. Та бүхний зарим нь бас энэ тайлангуудыг харсан байж магадгүй, зарим нь хараагүй байж магадгүй. Тэгэхээр үндэсний худалдаа үйлдвэрийн танхим бол энэ тайланг гаргаад 4 сарын 8-нд бол танилцуулсан. За 5-6 чиглэлд бол судалгааг хийсэн байгаа. За энэ дээрээс нэг цөөн хэдэн хэрэгтэй байж магадгүй мэдээллүүдийг та бүхэнтэй хуваалцъя. За бизнест үзүүлж байгаа нөлөө энэ коронавирусын халдвараас сэргийлэх арга хэмжээ, хөл хорионы шийдвэрүүд танай бизнест хэрхэн нөлөөлж байна вэ? Нөлөөлж байна уу гэсэн дээр бол маш их нөлөөсөн гэдэг дээр 57% найж байгаа. За дунд зэрэг нөлөөсөн гэдэг 32%. Нэмээд үзэхээр ер нь бол дундаас дээш хэмжээний нөлөөлөл бол бизнесийн аль хэдийн 90% нь нөлөөлчихжээ. 100 бизнесийн 90-д нь 10 бизнесийн 9-д нь нөлөөлчихжээ гэдэг нь бол харагдаж байгаа. За энэ судалгааг цааш нь лавсруулад салбарын хувьд аваад үзвэл аль салбарын бизнес энэ нөлөөлөлд илүү автаад байгаа юм бэ гэдэг ингээд аваад үзэхээр мэдээж боловсрол бол 88% та 90-д өрөөлбараг иргэсэн үг тийм ээ. Хөнгөн үйлдвэрлэл бол 73% та, эрүүл мэндийн салбар бол 66% та, үйлчлэгээ 66. Бидний үйлчлэгээ олон нийтийн газрыг хааж байгаа учраас энэ бол өртөлтөнд маш их өртөж байгаа. Манай бизнес бол өөрөө боловсролын салбарт ажилладаг бизнес. Сургалтын байгууллагууд. За эдгээр бол хүн олон цуглардаг гэдэг агуулгаараа бол үйл ажиллагаа нь бол нэлээд зохион байгуулагдах сургалтууд, уулзалтууд, семинарууд цуцлагдж байгаатай ингээд
холбоотойгоор үйл ажиллагаанд нөлөөлөл маш их гарч байгаа. За салбарын хувьд аваад үзвэл юм байна. За энэ нөлөөллүүд нь танай байгууллагад хэрхэн бууж яана вэ гэдэг дээр судалгааг гүнзгийрүүлээд үзэхээр за бараа үйлчлэгээний эрэлт буурсан 57% байна. Тээвэр логистикт олцсноос болоод бараа үйлчлэгээ хугацаанд нийлүүлж чадхаа байсан, supply chain дээр асуудал болсон 40% байна. Түүхэн эдийн нийлүүлэлт олцсноос үйлдвэрлэл тасалдсан гэдэг 8.8 9%-тай иймэрхүү дүр зургуудын судалгааг худалдаа шийдвэрийн танхимын судалгаан дээр харагдаж байна. За мөн коронавирусын дэгдэлт хөл хорионы улмаас за зарим бизнес эрхлэгчид одоо дуу хоолойгоо төрд хүргэх хамтарч бас энэ арга хэмжээтэй тэмцэх зорилгоор ийм бизнес эрхлэгчдийн нэгдэл гэдэг ийм санаачлагаар бол сошиал сүлжээн дээр ийм групп бол бас бий болсон байгаа. Энэ группээс ч гэсэн бас ковидтай бизнес яаж одоо нөлөөлж байна вэ? Ковид бизнес рүү хэрхэн нөлөөлж байна вэ гэдэг дээр судалгаа хийсэн, өчигдөр ойроохон нийтэлсэн. За мөн та бүхэн би зүгээр ийшээ бол оруулаагүй. Санхүү эдийн засгийн дээд сургууль бас судалгаа хийгээд өөрийн вебсайтаараа дамжуулаад нийтэлсэн байна лээ. Тэр судалгааг бас хараарай. Тэгэхээр энэ судалгааны дүн дээр бол за одоо энэ хөл хорионы улмаас бизнест ер нь дарамт тулж байгаа хүчин зүйлүүд юу байна вэ гэхээр 91% нь бол нийгмийн даатгал ямар нэгэн хэмжээгээр дарамт тулж байна гэж ингэж дүгнсэн байна. За бизнесийн борлуулалтын хувьд 100 хүртэлх сая төгрөгийн одоо борлуулалттай бизнесийн 76% нь нийгмийн даатгалын шимтгэл бол ямар нэгэн хэмжээгээр бизнесийн одоо хүнд байдалд оруулж байна гэж ингэж санал өгжээ. За аж ахуйн нэгжийн эрсдэл доош нь зөөж болно тий. За ирээдүйн эрсдлийг за энэ ковидоос болоод танай бизнест ямар нэгэн байдлаар эрсдэл учирч болох болов та юу гэж харж байна вэ гэхээр борлуулалт буурах нэ, энэ жилийн санхүүгийн үйл ажиллагаа доголдох нэ, түрээс хэцүү болж байна. За орлого багасж байна гэх мэтээр ингээд ер нь бол ямар нэгэн байдлаар 98% нь ямар нэгэн байдлаар бол энэ бол бидний үйл ажиллагаанд бол нөлөөлөх нэ гэдгээ ингэж харсан гэсэн юм дүгнэлтээ гарсан байна. За нийт судалгаанд оролцогчдын 5% нь ямар нэгэн байдлаар эрсдлийн бодлого хэрэгжүүлж байна гэдэг та бүхэн тэр 5 гэдгийг одоо онцгойлж хараарай. 100-аас 5 гэдэг бол харьцангуй бас нэлээд чамлалттай тоо энэ хугацаанд. Ковид бол үндсэндээ 1-р сар 2-р сараас бол эхэлсэн. За үйл ажиллагаандаа өөрчлөлт оруулж ямар нэгэн хэлбэрээр өөрчлөлтийн удирдлагыг хэрэгжүүлж байна гэдэг 74%. За иймэрхүү дүн мэдээ байна. За энэ бас нэлээд сонирхолтой. Тэгээд шийдэл хаана байна вэ? Одоо ер нь тэгээд цаашдаа яах вэ? Та бүхний санал юу байна вэ гэхээр за төрөөсөө халамж хүсэж байна. Татвараа одоо бууруулах хэрэгтэй байна. Баг хүүтэй зээл олох хэрэгтэй байна. Зээлийн одоо нөхөн төлбөр зээлийн төлөлтүүдийг одоо хойшлуулах юм уу хүүгээс нь чөлөөлөх хэрэгтэй байна гэх мэтэр. Тэгээ манай оролцогч нар энэ дэлгэцэн дээрээс харж байгаа бох бизнес эрхлэгч нар маань аливаа нэгэн асуудал дээр тулгарсан. Одоо бид нар бол ингээд ковид гэдэг асуудалтай тулгараад бизнесийн зогсолт, бизнесийн удаашрал одоо мүд сэргэх сэрэхгүй асуудал ярьж байна. Тэгээд учирсан үйл явдлыг хэрхэн даван туулах вэ гэдэг дээр бол бидний одоо бизнес санал одоо судалгаанд оролцсон хүмүүсийн нээлттэй санал бол дандаа гадагшаа хандсан байдалтай байгааг та бүхэн харж байгаа баха. Тэгээ энэ бүхэн юу хэлээд байна вэ гэхлээр бизнес бол нэлээд хүнд байдалд орчлоо гэдгийг бол талдаа ойлгосон. За энэ цаг үед зүгээр одоо хүнд байдалд орчлоо. Одоо яах вэ? Төрөөр та бүхэн одоо халамжаа үзүүлээч, шийдвэрээ гаргаач, банкуд та нар хүүгээ гэхээс гадна бид нар өөрсдөөсөө хамаарах юмаа бас хийх ёстой гэдэг дээр бид бас энэ арга хэмжээгээ төвлөрүүлж байгаамаа. Дэш явах. Тэгэхээр энэ үүсэт байгаа нөхцөлөөс бид одоо суралцах зүйл байна уу? Энийг ер нь бид урьдчилж хараад бэлэн байж болох байсан уу? Ер нь энэ бусад одоо улс орнуудад энийг хэрхэн яаж удирддаг сайн туршлага байна вэ гэдэг. Ингээд эсвэл одоо энэ дээрээс бид нар суралцаад цаашаа өндөгөөд босохдоо юун дээр анхаарах юм бэ? Ирээдүйд ийм ижил төстэй нөхцөл байдал бий болвол бид юуг сурсан байх ёстой вэ гэдээ бид нар бас санд сэрэх ёстой ийм зүйлүүд болоод байгаа. Тэгээд энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа Монгол даатгал, за ОБЗЕРВ Консалтинг зөвлөх үйлчилгээний байгууллага, дижитал хар хором актем энэ гурван байгууллага одоо санаачлаад за энэ бизнесийн тэсвэрлэлт гэдэг сэдвээр бизнес удирдагч одоо удирдах яваа менежерүүдэд, захирлуудад
бас энэ үйл явдалтай холбоотойгоор бас сэдвчилсэн ийм онлайн семинаруудыг өгье. Дараа нь бас одоо ТV нэвтрүүлгүүд хийя гэж ингэ санаачлаг гаргаад яг энэ сэдв рүү чиглэсэн ийм одоо салбартаа бас энэ чиглэлээрээ дуурддаг, юм хом бичдэг, ярьдаг улсуудыг оруулаад ингээд онлайн вебинарыг бизнесийн тэсвэрлэлт гэдэг энэ сэдв рүү малгай хийгээд ингээд зохион байгуулж байгаамаа. За өнөөдрийн бидний сэдв болвол одоо энэ арга хэмжээг бол эхлүүлж байна. За 3 дахь эхлээд бидний бол сурталчилгаа юмнууд бол эхэлсэн. За дараагийн удаад бол ингээд оролцогч нарын тоон манаас нэлээд нэмэгдээд явах болох байхаа гэж ингэж хүсэж хүлээж байгаа. За бизнесийн резилиенс гэдэг энэ ойлголт ер нь юу вэ гэдэг дээр цөөн хэдэн мэдээлэлс хуваалцъя. Тэгэхээр 2000-ад оны ихээр одоо энэ хүрээлэн буй орчны дороотол байгаль экологийн ойрхон давтамжтай болж байгаа цунами, газар хөдлөлт, хит хуурайшил, гал төмөр, үер ус одоо өөр юу байдгийг энэ одоо аюул гамшгууд. Дээрээс нь терроризм, улс орнуудын мөргөлдөөн, за үндэстэн шашин хоорондын үзэл санааны зөрөлдөөнөөс болоод хүний одоо санаатаагаар хийж байгаа хорлон сүйтгэх үйл ажиллагаа, терроризмаас бий болсон үйл ажиллагаанаас болоод бизнесүүд бол ахин босч ирэхгүй болтлоо дампуурах үйл ажиллагаанд доголдох. Тэр үйл ажиллагаанд доголдсны улмаас цаашаа ахаад нөгөөх нь одоо нөгөө гинжин ургал шиг дараагийн бизнесийг өөр тэр байгууллагаас хамаарч ажиллаж идэг өөр бизнесийг татан унгах, тэр байгууллагаас үйл ажиллагаанд хамаарж идэг хэрэглэгч нийгэм олон нийтэд сөрөг нөлөөллийг үзүүлэх гэх мэтэр юм нөлөөллүүд явжээ. Ингээд 2000 оноос бол энэ бизнесийг ийм үед бизнес ер нь яаж тэсвэрлэн гарах вэ? Энэ дээр одоо арга ухаан юу байна гэдэг дээр тал талын одоо менежментийн чиглэлээр ажилладаг судалгааны байгууллагууд, мэрэгжилтнүүд ажилласны үндсэн дээр бизнесийн тэсвэрлэлт гэдэг энэ ойлголтыг бол бий болгожээ. Бизнес резилиенс. За энэний суурь философи болвол чаддаг болвол энэ томоохон арга хэмжээнүүдээс бий болох тэр сөрөг үйл ажиллагаануудаас өртсөн сэргийлэх менежментийг хэрэгжүүлээ. Сэргийлэлт. За боломжтой болвол энэ үйл ажиллагаанд бэлэн бай, хариу арга хэмжээ авах төлөвлөгөөтэй бай. За ер нь энэ арга хэмжээ бид нар сэргийлсэн ч за бэлэн байсан ч тодорхой хэмжээгээр цаана үлдэгдэл эрсдлүүд нь бол учирч таарна. За тэгвэл тэрнээс өмч хөрөнгө одоо өөр юу байдгийг хүн, ажилтнууд, бизнесийн нэр хүнд, компани үйл ажиллагааг одоо хамгаалах гэсэн ийм сэргийлэх, за бэлэн байж бэлтгэх, хамгаалах гэсэн энэ суурь гурван ойлголтын дээр бий болсон ойлголт юм аа. За тэгээд энэ бизнес резилиенс гэдэг ойлголтын цаана бол бас нэлээд хэдэн томоохон дагсан одоо өөрөөр хэлбэл тулсан доороос нь энэ үзэл санааг дэмжсэн менежментийн салбар шинжилх ухаанууд яригддаг. За энэний нэг нь бол энэ бизнесийн тасралтгүй байдал байгаамаа. Өнөөдөр бид нар энэ сэдвээр ярих гэж байгаа. Бизнес continuity гэж ингэж ярьдаг. За мэдээж бизнесийн тэсвэрлэлт сэдвийн доор эрсдэлгүйгээр одоо ярих боломжгүй. Эрсдлийн удирдлага, риск менежмент бол энэ бизнес резилиенс гэдэг ойлголтын тулгуур багнуудын нэг. За мэдээллийн аюулгүй байдал, ялангуяа сүүлийн үеийн технологийн хөгжил, байгууллагын бизнес процесс болоод байгууллагын өмчүүд, ассетүүд гэж ярьдаг. Өмчүүд мэдээлэл дээр суурилсан, мэдээллийн технологи дээр суурилсан, мэдээлэл өөрөө тэр чигээрээ өмч байдаг. Одоо эрүүл мэндийн байгууллага, банк, даатгал, мэдээлэл харилцаа холбоо гэх мэт байгууллагуудын бол өмч нь бол тэр чигээрээ датанууд байж байгаа. Тэгэхээр энэ дата хамгаалалт бол энэ бизнес тэсвэрлэлтийн бас маш чухал тулгуур ойлголт. Нийлүүлэлтийн гинжин хэлхээ, supply chain бол бас энэ бизнес тэсвэрлэлтийн тулгуур ойлголт. Safety, аюулгүй байдал. За safety бол илүү нөгөө physical аюулгүй байдал тал руугаа. За security бол мэдээж нөгөө дата болон одоо хүний аюулгүй байдал, амнаас эрүүл мэндтэй ингээ холбоотой аюулгүй байдал тал руугаа. За байгууллагын өөрийнх нь нийцэл гэсэн энэ 6 хүрээнд бол энэ өнөөдрийн бизнесийн тэсвэрлэлт гэдэг ойлголт яригдж байна. За маш олон одоо гадны одоо глобал байгууллагууд дээр Монголд орж ирдэг одоо ялангуяа оюутлогоо төслийг дагаад глобал байгууллагууд бол Монголд бас нэлээд ажиллаж байгаа. Та бүхэн мэдж байгаа. Энэ байгууллагуудын Монголд ажиллаж байхдаа одоо ярьдаг хэрэгжүүлэхийг шаардж идэг засаглалын нэг элемент бол энэ бизнесийн тэсвэрлэлт. Тэр дотроо энэ бизнесийн тасралтгүй байдал байгаа. Бизнес continuity plan гэдэг. За би бас дараа нэг слайд үзүүлэн тэн дээрээ бас ярина. Бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөлтийг одоо бол бизнесүүд бие биенээсээ шаарддаг болсон. Ийм учраас бид нар одоо энэ бизнесийн тэсвэрлэлт гэдэг семинарынхаа, вебинарынхаа эхний сэдвийг бол энэ сэдвийг
сонгож авч зохион байгуулж байгаамаа. За ингээд бизнес continuity гэдэг энэ сэдв рүүгээ ороод явъя. За бизнесийн тасралтгүй байдлыг юу гэж тодорхойлох вэ гэхээр урьдчилан тогтоож түүнээсээ сэргийлэх боломжгүй байгаа гинтийн шинжтэйгээр тохиолддог томоохон үйл явдлуудын үед бизнесийн хэвийн үйл ажиллагааг маш хурдан залгуулах эсвэл одоо унтсан байвал түүнийг сэргээн босгох, хэвийн төвшөнд нь аваачих. Хэвийн төвшөнд нь аваач чаддгүй маа гэхэд зүй ёсны буюу компани хүсэн хүлээж байгаа хамгийн одоо тэр бага төвшөнд, доод төвшөнд өтөр тургай төргөн шуурхаа зохион байгуулж аваачих. Энэ бэлэн байдлын төлөвлөлтийг шаардж байгаа тэр тогтолцоог бизнесийн тасралтгүй байдал гэж ингэж нэрлэдэг байна. Өөрөөр хэлбэл ямар нэгэн томоохон event, томоохон тохиол үйл явдал тэр нь одоо түрүүний миний хэлсэнчлэн байгалийн байдаг юм уу? Эсвэл одоо хүний орлон сүйтгэх үйл ажиллагаа, эсвэл одоо өнөөдрийн бидний одоо тулчаад байгаа энэ цар тахлын үеийн шиг ийм нөхцөл байдлын үед түүнээс учирч болох тохиолдлуудыг эсвэл учирсан хойно маш хурдан хугацаанд сэргээн босгох энэ болцоог л бизнесийн тасралтгүй байдал гэж тодорхойлоод байна. Би бас дараа нэг жишээ ярина. Одоо Австралийн үерт бол компаниуд бол бизнесийг бол 3 хоногийн дотор хэвийн оронд нь оруулах, хэвийн хэмжээнд оруулах ийм бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөөтэй ажилладаг тухай. За миний би яг энэ төлөвлөгөөний нэг хэсгийг бас нэг хэсэг нь болох тийм тохиол бас гарч ирсэн. Тэгэхээр барууны орнуудад өөрөөр өндөр хөгжилтэй орнууд, за бизнесийн засаглахын нэлээд сайжирсан орнуудад бол энэ бизнесийн тасралтгүй байдлыг бол компани удирдах байгаа байгууллагууд бол заавал авч явдаг. Ийм ойлголт аль хэдийн болсон. За Монголын хувьд бол яг хуу бид нар бол харьцангуй нөгөө цунами болдгоо цул газар амьдардаг гэдэг шиг, торнадо болдгоо газар амьдардаг гэдэг шиг харьцангуй одоо тайван, байгалийн одоо том гамшиг болдгоо, үер ус болдгоо, дээрээс нь хүн ард нь бас тайван одоо хорлон сүйтгэх үйл ажиллагаа яваад байхгүй ийм орчинтой онцлог тал бий л дээ. Гэхдээ одоо юу гэдгийг бидний мэдэхгүй бас нэлээд том эрсдлүүд бий, эрчим хүчний салбар одоо өөр юу гэдэг нодлон болох нь урьдчиланч болох нь Улаанбаатар хот даяараа бид нар чинь тоггүй бас гинт одоо уналт болж эрчим хүчний салбарт нэлээд асуудал болж имлэг харилцаа холбооны гэх мэтийн салбарууд, байгууллагууд бол бас нэлээд одоо түргэн авч ирсэн тохиолдол гарч ирсэн. Тэгэхээр энэ компанийн тасралтгүй байдлын бизнесийг тасралтгүй ажилуулах, өөрөөр хэлбэл унтсан бизнесийг түргэн хугацаанд босгож ирэхин тогтолцоог санал болгодог олон улсын стандарт бий. За энэ бол ISO 22301 гэдэг стандарт байдаг. Тэгэхээр өнөөдөр миний бий бол энэ стандартыг бүрийн хэмжээгээр нь бол мэдээж ярихгүй. Гол үзэл баримтлал, үүн дотор багтдаг гол томьёоллууд, за түүнийг хийхэд шаардлагатай байгаа гол процессуудыг буюу системүүдийг тайлбарлаад ингээд явнаа. За бизнесийн тасралтгүй байдал бол яагаад чухал вэ? За энийг бол манай оролцогч нар бол бүгдээрээ мэдж байгаа ч учраас энэ вебинарт орж ирж байгаа. Бидний урьдчилан таахч эсвэл одоо сэргийлэх боломжгүйгээр гинт нүүр тулчж байгаа асуудлаас бид нар яаж бизнесээ хурдан хугацаанд одоо сэргээн босгох вэ гэдэг энэ менежментийг л санал болгодог учраас бизнесийн тасралтгүй байдал чухал байгаамаа. Бизнесийн тасралтгүй байдлын удирдлагын тогтолцоог хэрэгжүүлсэн, тасралтгүй байдлын төлөвлөгөөг дагаж ажилладаг бизнесүүд хойно би 2-3 слайдаар энийг бол дүрсдээр одоо жишээн дээр харуулаад тайлбарлана. Төлөвлөгөөгүй ажилладаг байгууллагаасаа эрсдлийг даван туулах, тохиосон эрсдэлд одоо хурдан шуурхаа ариу арга хэмжээ авч хохирол багтаагаар гитлэн давах, магадгүй тэр эрсдлийг боломж болгож ашиглаад өшөө одоо эрсдлийг болгож ашигласан эрэг үр дүнтэй гарах гэх мэт ийм боломжууд бий болгодог учраас энийг бид нэр өнөөдөр судалдаг, мэддэг, энэ талын ойлголттой болох цаг бол аль хэдийн ирсэн. За тэгээд зарим нь зүгээр яг бодож иж магадгүй хинч мэддэггүй юм яриад байгаа мó гэд. Тэгэхээр энэ Монголд бол энийг бол мэддэг мэрэгчлэтнүүд бол нэлээд бий. Миний одоо практикаар туршлагаар бол манай банкнууд бол энийг нэлээд ярьдаг болсон. За гадаад дотоодын хөрөнгийн зах зээл дээр IPO хийсэн байгууллагууд бол бас энийг нэлээд ярьж байгаа. За гадны том байгууллагуудтай ажилдаг, тэднийг төлөөлдөг юм уу эсвэл тэд нартай бизнесийн түншлэл үүсгэж ажиллаж байгаа байгууллагуудад бол энэ бас яригдж байгаа. Харин яг энийг мэрэгжлийн төвшөнд ярьдаг, доторх ухадхуунуудыг нь ойлгодог, удахгүй би та бүхэн танилцуулах тэр систем процессуудыг ярьдаг энэ төвшөнд бол харин учир дутагдал байгаа гэдэг ийм дүр зураг харагдаж явдаг юм аа.
За бизнесийн тасралтгүй байдал тэгэхээр ер нь ямар байгууллагуудад илүү хамаатан болоо гэдэг энэ асуудал бол зүй ёсоор яригдана. Тэгэхээр миний мэдэж байгаагаар бол бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөөг заавал гаргаж ажилласан байхыг одоо үндэсний хууль тогтоомжиндоо зохицуулалтандаа стандарттай заавал шаардлага болгосон ийм улс орнууд бас байна. Салбараараа байгаад байна. Япон, Малайз, Канада, Их Британи, Америкийн зарим улсуудад бол энэ бизнес continuity plan гэдэг ямиг бол заавал боловсруулж ажиллах ёстой. Үүнийгээ дагаж одоо мөрдөж тестэлж ажиллах ёстой гэдэг юм хуулийн зохицуулалт regulation гэж ярина тийм ээ. Эрх зүйн зохицуулалттай бол болсон улс орнууд байна. За энэ дэлгэцэн дээр харагдаж байгаа слайдны зүүн гар талд бол энэ Малайзийн төрийн үйлчилгээний салбаруудад за нэр бүхий салбаруудад бизнес continuity менежмент системийг хэрэгжүүлсэн ажлын судалгааны материал харагдаж байгаа. За тэгээд тэр доор улаанаар бичсэн хэсэгтэр бол харагдаж байна. Одоо алан хэдлэг юм уу эсвэл цунами, терроризм, гал за одоо яг одоо шувууны ханиад цар тахал цахилгаан арчим хүчний одоо тасалдал энэ гих мэт үйл ажиллагаанаас болоод бизнес төрийн үйлчлэгийг олон нийтийн үйлчлэгийг үзүүлж чадахгүй болох одоо магадлалтай салбаруудад бол энэ бизнес continuity менежментийг бол Малайзд ингэж хэрэгжүүлсэн байна. Японд бол 2011 оны цунамигийн дараа бол бас энэ бизнес continuity менежменттэй байхыг бол одоо бүх төрийн одоо эмнэлэг төргөн тусламж одоо манайхаар бол онцгой байдлын үйлчлэгээ үзүүлдэг байгууллагууд за тэгээд томоохон одоо үзүр үйлчлэгээний том объект бүхий ийм газруудыг бол заавал энэ бизнес continuity-тэй байхыг бол шаардлага болгоод эхэлсэн байж байгаамаа. За Монголд ч гэсэн одоо энэ тохиолдол бол бас гарч ирсэн. За нэлээд том одоо глобал компани дистрибьютор онцгой эрхийг одоо эксклюзив гэж ярьдаг тийм ээ. Эрхээр энд бизнес хийдэг байгууллага бол цаад компанийнхаа бизнес continuity буюу одоо энэ бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөөг хэрэгжүүлэх ёстой, төлөвлөлттэй байх ёстой гэдэг энэ шаардлагыг ханган биелүүлээгүйгээсээ болж бас томоохон асуудалтай тулж исэн энэ явдал бий. За тэр жишээг бол би бас мэдх юм. Тэгэхээр бид нар бол түрүүний энд хилээд өнгөрсөн шиг миний хувийн бодлоор бол 500-аас дээш хүнтэй томоохон байгууллага 500-аас дээшийг бол томоохон гэж үзэж байна. Байгууллагыг та удирдах ажилдаг бол танад бол бизнесийн тасралтгүй байдал бол заавал шүү гэж ингэж хувийн зүгээс бол зөвлөд байгаа. За бизнесийн тасралтгүй байдал чухалчлагдах салбаруудыг би бол ингэж харж байгаа. Банк болон банк санхүүгийн байгууллагууд, за харилцаа холбооны салбарт ажилладаг байгууллагууд, за дата төвүүд, эрчим хүчний хангамж, нийлүүлэлт, эрчим хүчийг одоо үүсгэх энэ бүх гинжин хэлхээнд ажиллаж байгаа бүх байгууллагууд, за эрүүл мэндийн оншилгоо ба эмчилгээ энд ажиллаж байгаа бүх байгууллагууд. Яагаад оншилгоонд ажиллаж байгаа байгууллагууд гэхээр оншилгоонд бол маш их дата үүсэж байгаа. Хэдхэн хоногийн өмнө одоо төрийн том өндөр албан тушаалтны хүн доохтой боллоо гэж мэдээлэл цацагдчихсэн. Тэр бол одоо бас л томоохон ивент. Тэр одоо хаанаас ямар мэдээлэл алдсан. Мэдээж эрүүл мэндийн онцлогоо хийж байгаа байгууллага бүх мэдээлэл нь тэнд датагаар одоо хадгалагдаад үлдэж байгаа. Тэр мэдээлэл байхгүй бол тэр байгууллагын бизнес бол явах ямар ч боломжгүй болно. За томоохон объект байгууламж эзэмшиж үйл ажиллагаа явуулдаг. Одоо худалдааны төв одоо юу байдгийг эсвэл одоо түрээс томоохон үзүр үйлчлэгээний том объектууд энэ байгууллагууд бол хамааралтай. За боловсролын байгууллагууд, боловсролын байгууллага бол яагаад тэгэхээр энд олон хүн нэг дор цугларч байж идэг. За онцгой байдлын үйл ажиллагаа, эмнэлэг, төргөн тусламж одоо өөр үеийн гал гих мэтийн энэ салбаруудад ажилладаг байгууллагууд бол онцгой байдал бол Монголд одоогоор бол төрийн үйлчлэгээ болчихж байгаа. За бусд нь бол ингээ хувийн салбар гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ салбаруудад ажиллаж байгаа байгууллагууд за тэр дундаа 500-аас дээш хүнтэй, за магадгүй 300-аас дээш хүнтэй бол бизнес continuity менежментийг заавал судлаарай гэж ингэж зөвлөж байгаамаа. За бизнес continuity менежмент ер нь яг яаж ажилладаг вэ? Энэний одоо механизм доторх зарчим нь юу вэ гэвэл энэ дотроо 3 том цөм одоо ойлголтоос бүрддэг юм менежментийн шинжилгээ ухааны салбар юм шинжилгээ ухаан. За хамгийн ихний ойлголт бол бизнес импакт анализ.
бизнесийн нөлөөлийн шинжилгээ. Цаашаа бүгдээрээ бизнес импакт анализ, BIA гэдэг ингээ яриад явчих. Бизнес импакт анализ бол тухайн бизнес ямар одоо гадны нөлөөлөл зогсоох хэмжээний одоо нөлөөлөл үзүүлж болохоор тийм нөлөөллүүд нь юу вэ гэдгийг тодорхой арга зүйн дагуу шинжилж гаргаж ирдэг ийм процесс, үе шат. За үүний дараа бол тэндээс гарч ирсэн тэр ийм одоо нөхцөл байдлууд байж болох юм байна гэдэг зүйлэн тогтоогдсон зүйлүүд дээр түүний одоо эрсдлийн иж бүрийн шинжилгээг, за риск assessment гэдэг үгийг эрсдлийн бүрийн шинжилгээ гэж цаашдаа яриад явчих. Цаашдаа risk evaluation гэдэг бас л эрсдлийн үнэлгээ гэж орчуулагддаг үгтэй хамт яригдах учраас энэ хоёрыг ялгаж салгахын тулд ийм орчуулгын одоо ялгаатай нэр томьёогоор ярьж яваад ойлголцжээ. Risk assessment гэдэг ойлголт одоо багтдаг. Тэр үйл явдлуудын тохиох магадлал нь юу вэ? За цунами бол мэдээж Монголд байхгүй. За гал төөмөр тэгвэл магадлал нь хэр юм? За энэ үйл явдал тохиолдвол учрах хохирол нь хэр юм гэж энэ хоёрын ойлголтоор авч үздэг. Risk assessment буюу эрсдлийн бүрийн шинжилгээ гэдэг ойлголт багтдаг. За гуравт нь энэ бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөө гэдэг энэ зүйл. Өөрөөр хэлбэл эцсийн үр дүн бол энэ бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөлт саатлын сэргээн босголтын төлөвлөлтийг орчуулчих. Саатлын disaster recovery plan гэдэг англи үгийг гамшигын сэргээн босголт гэж бас орчуулсан тал байдаг. За энэ удаад хэдүүлээ яг саатлын сэргээн босголтыг орчуулж явчих. Гамшиг тохиолдсон бизнесийг босгож ирэхин төлөвлөлтийг гаргаж ирэх. За ийм гурван цөм ойлголтоос бүрддэг ийм менежментийн шинжилгээ ухааны салбар шинжилгээ ухаан байна. За энэ бизнес импакт анализ бол дотроо 4 үе шатаас бүрддэг ийм бас хүй хай гэдэг нэг дор шууд хийцдэггүй ийм ажил. За хамгийн ихэнд бол энэ бизнесийн нөлөөллийн шинжилгээг хийх, мэдээллийг цуглуулдаг. За саяны түрүүний миний хэлсэнчлэн хүний болон одоо санамсаргүй болон санаатай үйл ажиллагааны улмаас болон байгалийн гамшигын шинжтэйгээр за энэ цар тахал, урьдчилан сэргийлэх мэдэгдэх боломжгүйгээр шувууны ханиад, халдварт өвчин, нийтийг хамарсан одоо эсвэл одоо өмнө самуун бид 2008 онд 7 сарын 1-нд болсон үйл явдлыг санаж байгаа. Энэ мэтийн зүйлүүдийг одоо ингэж мэдээллийг цуглуулж энэ ерөнхий шинжилгээг хийх, ерөнхий одоо үнэлгээг хийх ийм процесс. За дараагийн үе шатад нь цуглуулсан мэдээлэлд тодорхой арга зүйн дагуу үнэлгээ хийх, тэрний одоо нөлөөллийн зэргийг үнэлэх үйл ажиллагаа. За гурав дахь үе шатанд нь бол тайлан бэлтгэх буюу за энэ үйл ажиллагаанаас бизнесийг зогсоох ийм нөлөөллүүд байна. За энэ нөлөөллийн үед байгууллага бэлэн байдал нь ийм байна, шуурхай удирдлага зохион байгуулалт нь ийм байна, хүн хүчний нөхцөл байдал нь ийм байна, хамтрах түншүүд нь ийм байна, танаа нөхцөл байдал ер нь ийм байна. За ийм учраас та бүхэн ийм байвал зүгээр байна гэсэн зөвлөмж саналыг багтаасан тайлан гаргаж ирэх энэ асуудал. За гуравт нь бол энэ үүнийг тухайн байгууллагыг удирдан чиглүүлж байгаа нөгөө мөнгө хөрөнгийг шийддэг, зохион байгуулалтыг шийддэг, үйл ажиллагааг төлөвлөдөг, хэрэгжүүлдэг, удирдлагад тайлагнах гэсэн ийм 4 үе шаттайгаар явагддаг үйл ажиллагааг бол бизнес импакт анализ гэж нэрлэдэг. Зурган дээр харахад бол одоо ойлгомжтой юм шиг 4 үе шат байгаа боловч энэ чинь өөрөө сая та бүхэн бас мэдсэн баг тэр мэдээлэл цуглуулах гэдгийг тайлбарлаж яхад энэ чинь өөрөө бас нэлээд цаг хугацаа орох ийм томоохон ажиллаа. Бизнес импакт анализ болвол бизнес continuity менежментийг одоо эхлүүлэх хамгийн том суур ойлголтноо. За удирдлагад тайлгнасны дараа бол мэдээж удирдлага тэр тайланг авч үзээд бизнес тасралтгүй байдлын төлөвлөгөөг гаргаж баталдаг. За ингэснээр бол энэ байгууллагын менежмент болоод цаашаа хэрэгжих ёстой. За түрүүний зурган дээр үзүүлсэн бизнес импакт анализ, риск assessment хоёр юугаараа ялгаатай юм бэ гэхлээр тодорхойлолт нь энэ дээр байж байна л да. Бизнес импакт анализ бол бизнесэд саатал учруулж болох, уналт үзүүлж болох үеч. Эсвэл одоо ингээд явуулж чадахгүй болох. Эсвэл явуулж байгаа төвшнгөөсөө нэлээд үлэмж хэмжээгээр доошоо орох ийм зогсон байдал үзүүлж болох үеч. Байгалийн гаралтай, хүний үйлдэлийн гаралтай энэ үйл ажиллагаа нь учирч болох юм тохиолдлуудаас компанид санхүүгийн, нэр хүндийн, үйл ажиллагааны, хүний амнаас эрүүл мэндийн ямар одоо нөлөөлөл учрах нь вэ гэдгийг энэ үнэлдэг ийм систематик процесс
Тэгтэл нөгөө талд риск assessment бол бизнес импакт анализаас гараад ирж байгаа тэр нөлөөллүүдийг эрсдлийн төвшнгөөр нь авч үзээд тухайн эрсдлийг нь тогтоодог. За тогтоосон эрсдлээ шинжилгээ анализ хийж үздэг. За үүн дээрээ үндэслээд их баг дунд одоо юу байдгийг өндөр эсвэл одоо маш өндөр гэдэг ингээд үнэлж зэргэлж үздэг. За зэргэлснээс одоо түүгээд мэдээж логикоор бол хамгийн өндрөөс нь л эхлэн шүү дээ. Түрүүний миний хальт одоо цухас дурдаад өнгөрсөн нөлөөллийн учрах магадлал. За учруул тэрнээс нөлөөлөх тэр хор хохирлоор нь ингэж шинжилж үздэг ийм үнэлгээний арга үнэлдэг. За энэ бол эрсдлийн бүрэн шинжилгээ. За эрсдлийн бүрэн шинжилгээнээс бол хамгийн өндөр магадлалтай тохиолдлуудыг одоо төвөрлж аваад тэн дээр эрсдлийн менежментийн план болоо risk mitigation plan гэдэг зүйлийг гаргаад явдаг ийм салбар ойлголтоо. Энэ хоёр бол хоорондоо ялгаатай. За бизнес импакт анализд бизнесийн тасралтгүй байдалд бол мэдээж саяны ярьсан хоёр ойлголт бол хоёулаа маш чухал. Энэ хоёр хийгдчихэж түрүүний эхний слайдн дээр харуулсан шүү дээ. Бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөлт гэдэг энэ төлөвлөгөө гарч ирдэг. Бизнес импакт анализын одоо үр дүнд гарч ирж байгаа зүйл бол за байгууллагад ийм одоо тохиолдлууд учруул үүнийг үйл ажиллагаагийн сэргээн босгох ийм хувилбарууд. За үйл ажиллагааг одоо түрүүний миний хэлсэн шүү дээ, тийм ээ. Австралид үер болоход за ийм хэмжээний үер болоход бол бизнесийг бид нар бол 3 хоногийн дотор сэргээн босгоно гэдэг ингээд бизнес план явуулвал танилцуулж яг л тэргээр ажиллаж идэг. Ягаад гэвэл тэр чинь байнга үер болдог. Үер ингээд автоматтай болоод тэрэнд бэлэн байгаад сурцсан Япон энтер болвол тэгэхээр тэр RTO буюу бизнесийг сэргээн босгох тэр хугацааны тодорхойлолтыг за мөн бизнесийг сэргээн босгохдоо аль функц, аль үйл ажиллагаа, аль салбарууд дээр төрүүлж босгох юм бэ гэдэг тэр үндсэн тэр чиглэл поинтуудыг гаргаж ирдэг. Бизнес импакт анализ бол энэ хоёр одоо үр дүнг гаргаж ирж байдаг. За риск assessment буюу эрсдлийн шинжилгээ. За энэ дээр бид нар энэ олон улсын стандартын фреймворкийг үзүүлж байна, загварыг үзүүлж байна. Эрсдлийн бүрэн үнэлгээний арга бол энэ 31,000 гэдэг стандарт дээр тайлбарлагддаг. За та бүхэн энэ дэлгэцэн дээр харж байна. Дэлгэцийн баруун талд улаанаар хүрээлцсэн хэсэг бол risk assessment. За risk assessment гэдэг бол өөрөө энэ одоо би курсор явуулаад харуулъя. Дотроо 3 том салбар процессыг агуулж байгаа. Нэгдүгürt бизнес импакт анализаас ороод ирж байгаа. Бизнес импакт анализаар тодорхойлогдсон тэр тохиолдлуудын, ивентүүдийн учирч болох нөхцөл байдлуудын гарч ирж байгаа тэр тодорхойгүй байдал буюу эрсдлийг тогтоодог. Дараа нь энэ эрсдэл дээрээ шинжилгээ хийж үздэг. Ямар нөлөөллүүдийг бий болгохгүй, одоо байгаа манай контрол, одоо байгаа бидний бэлэн байдал юу вэ гэх мэтэр. За дараа нь үүнийг тодорхой арга зүйн дагуу үнэлдэг. За энэ дээр нь түрүүний миний хэлсэн тэр учрах хохирол болон магадлалаар нь ингэж үзээд тэгээд зэрэглэж авч үздэг. За энэ зэрэглэлийг бол мэдээж байгууллага бол өөрөө тогтооно хэд зэрэглэх үү, хэд ангилах уу гэдэг. За үүн дээр үндэслээд тэр эрсдлийг удирдах төлөвлөлтийг risk treatment plan-ыг гаргаж ирдэг. Энэ ойлголт бол risk assessment юм аа. Тэгэхээр эрсдлийн үнэлгээг хийх гэж байгаа энэ эрсдлийн бүрэн үнэлгээг хийж байгаа мэргэжилтнүүд бол яг энэ арга зүйн дагуу хийх ёстой. Энэ дээр байгууллага өөрийн эн чинь ингээд процесс буюу арга зүйн санал болгож байгаа болохоос биш доторх энэ хэд үнэлэхийн, хэдэн нүдний арга баахын, шинжилгээ хийхдээ ямар категори хүчин зүйлүүдийг авч үзхийн гэдгийг бол стандарт санал болгодгүй. Байгууллага энийг өөрийнхөө бүтээгдэхүүн үйлчлэгээний онцлог, за байршиж байгаа байршил, одоо өөр юу гэдгийг одоо байгаа төлөв байдал гэдэг ингээд өөрийн яг контекст, өөрийн нөхцөл байдалтай тохируулж хийдэг ийм онцлог ялгаатай. За саяны ярьсан хоёр одоо хугтхууныг үр дүнгээр нь аваад үзэх юм бол бизнес импакт анализ юу гаргадаг вэ? Юунд зорддог вэ гэхлээр хэвийн үйл ажиллагааг ажилуулах, алдагдуулах саатлууд юу вэ? Тэдгээрийг тогтоох. Эдгээр саатлын үед бизнесийг хэвийн юм уу эсвэл зөвшөөрөгдөх хамгийн бага түвшинд сэргээн босгох бололцоонуудыг
Ингэж сэргээн босгоход бизнесийн аль нэгж нь ажиллах ёстой юм бэ? Аль процесс систем нь ажиллах ёстой юм бэ? Аль ажилтнууд нь ажиллах ёстой юм бэ? Ямар технологийн нөөцүүд нь шаарддаг юм бэ гэдэг энэ зүйлүүдийг тодорхойлдог. Мөн сэргээн босгох түрүүний миний хэлсэн цаг хугацааг тодорхойлж өгдөг. Одоо би та бүхнээс дараа нь асуулт хариултын үеэр бас асууя гэж бодож байгаа. За магадгүй ямар нэгэн ийм импакт тохиолдоход нөлөө томоохон ийм тохиол болоход бизнесээ би тэдэн хоногийн дотор хэвийн байдалд нь оруулж чадна гэж хэлж чадах менежер захирал байна уу юу? Би та бүхнээс бас асууя гэж бодож байгаа. Тэгвэл бизнес импакт анализ тэрийг л хэлж өгдөг. За танаа бидний гол эрсдлүүд энэ юм байна. Аюулууд нөлөөлөх хүчин зүйлүүд нь энэ юм байна. Ийм тохиолдолд бид нар энийг ийм хугацаанд ийм арга хэмжээ энийг ажилуулад ингэж босгох нэ ийшээ нүүж болж байна. Одоо магадгүй бидний энэ байшинд ийм эрчим хүчний тасралт гарахад бид нар түрээсийн тим юм руу нүүгээд гол энэ үйл ажиллагаануудаа явуулж болох нэ гэдэг байдлаар бол хандхыг хэлж байгаа. За риск ассessment-ийн гол зорилго бол саатлуудаас бий болж байгаа тэр аюул түүний нөлөөллийн зэргийг үнэлж эрсдлийг өндөр бага дунд одоо юу гэдэг тэр англиар гаргаж ирж байгууллага эрсдлээ удирдах тэр бололцоог гаргаж өгч байгаа. Ийм чанарын болоод үзэл санааны нэлээд ялгаатай хоёр ойлголт. Тэгээд та бүхэн түрүүн зургаас харсан эхлээд бизнес импакт анализ хийгдэнэ. Дараа нь тэн дээрээс риск ассессмент нь хийгдэнэ. Энэ хоёр бол тусдаа мэдлэг шаарддаг ийм ойлголтууд. За одоо энэ дэлгэцэн дээр харж байгаа зураг бидэнд юуг харуулж байна вэ гэхлээр түрүүн би дээдлийн 3-ыг үзүүлсэн тийм ээ. Бизнес импакт анализ хийгдээд энэ дээрээс эрсдлийн үнэлгээ хийгдээд тэгээд бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөө гаргадаг. За гаргасан бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөөг тухайн одоо ивент буюу одоо тэр саатлын тохиолдол тохиолдсон ч бай, тохиолдоогүй ч бай түүнийг манай байгууллагад буюу бидэнд тохирч гэнэ үгүй юу гэдгийг тестэлж сорж туршаад үүнийг засан залруулах, байгууллагадаа тохируулах, сайжруулалтын арга хэмжээнүүдийг хийгээд буцаад нөгөө бизнес импакт анализыг одоо хийгээд ингээд энэ циклийг эргүүлж чадах юм бол ингээл 22,300 мянган нэг гэдэг стандарт болчихж байгаа. Тэгээд манай одоо энэ оролцогч нар дундаас 22,301-ийг хэрэгжүүлсэн байгууллага байна уугүй юу? Дараа нь хэдүүлээ асуулт хариултын цаг дээрээ бас ярилцъя. Хэрэг байвал их сайхан байна ярилцахад харин байхгүй бол миний өгж байгаа зөвлөгөө бол энэ тим хүнд биш. Танай байгууллага одоо үйл ажиллагаа энгийн манай Монголын байгууллагууд бол харьцангуй энгийн штэ. Бид нар ч өөр харьцангуй 50 орчинд ажилладаг учраас тим энгийн байх тусмаа танай бизнес continuity management систем илүү энгийн болноо. Үүнийг хэлбэраар хийж болно гэсэн үг. За ингээд та бүхэнд өгж байгаа зөвлөгөө бол саяны миний ярьсан бизнес continuity management, за бизнес импакт анализ, эрсдлийн үнэлгээ, эрсдлийн бүрэн үнэлгээ гэсэн энэ үйл ажиллагаануудыг хэрэгжүүлэхэд танд болон танай менежерүүдэд, танай удирдах ажилтнуудад ямар мэдлэг ур чадвар шаардлагатай вэ гэвэл энэ доор би жагсаацсан байна. Энэ хүмүүст бол энэ систем сэтгэлгээ бол асар хэрэгтэй. Асуудлыг ийм цөм авч үздэг биш. Critical thinking гэж зүйлийг яриад байгаа тийм ээ. Олон хүчин зүйлээс холбогдуулж ингэж одоо системтэйгээр уялдаа холбоотойгоор авч үздэг энэ сэтгэлгээ бол асар чухлаа. Саяны энэ зурган дээр ч гэсэн харагдаж байгаа. За бизнес импакт анализ ч гэсэн өөрөө түрүүн би энд тайлбарласан. Өөрөө ингээд энэ дотор ахаад 4 том үе шатаас бүрдсэн. Мэдээлэл цуглуулахыг хүртэл дотор нь бид нэг ингээд процессуудад хувааж болно. За хоёрт нь бол энэ процессын талаарх мэдлэг хэрэгтэй. Процессд суурилсан хандлагын талаар. За гуравт нь бол хууль эрх зүйн талаарх мэдлэг хэрэгтэй. Түрүүн бид нар бизнесийн тэсвэрлэлт гэдэг бол өөрөө нийцлийг багтаасан, нийцлийн тухай ойлголтыг багтаасан ойлголтоо гэдэг. Нийцэл гэдэг үгийг одоо манайхан бол надаар тайлбарлалтгүй мэдж байгаа бах. Compliance гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ялангуяа одоо бидний өнөөдөр ярьж байгаа энэ бизнесийн тасралтгүй байдалтай холбоотой чиглэлээр бол одоо Монгол улсын гамшигын тухай хууль, галын аюулгүй байдлын тухай хуулийн талаар бол нэлээд мэдээлэлтэй байж энэ шинжилгээг нэлээд сайн хийх боломжтой байгаа шүү. За дөрөв дэх та бүхэн шаардлагатай ур чадвар бол баримт бичигт дүн шинжилгээ хийж үзэж, баримт бичгүүдийн тусгасан байдал, баримт бичгүүдийн уялдаа холбоо, баримт бичгүүдийн одоо үйл ажиллагаа процесс системээ ойлгомжтойгоор хүн дагаж мөрдөж ажиллахаар тайлбарлсан байдал зэргийг одоо ингэж шинжилж чадах тэр ур чадвар нэлээд хэрэгтэй. За
risk assessment түрүүний нөгөө зурган дээр тайлбарсан. За би энэ рүү дээшээ очиж дахиад нэг үзүүлчихье. Энэ ойлголтыг бол ялангуяа энэ улаан хүрээгээр одоо үзүүлсэн ойлголтын талаар мэддэг бол нэлээд хэрэгтэй. Түрүүн би энэ risk evaluation гэдгийг манайхан бол бас л эрсдлийн үнэлгээ гэж орчуулдаг. Тэгвэл энэ risk assessment гэдгээ бас ахаад эрсдлийн үнэлгээ гэж орчуулдаг. Тэгээ энэ хоёр нэр томьёо хоёулаа эрсдлийн үнэлгээ гэж орчуулагдсанаас болоод манайхан бас нэлээд тойрч бодилдог. Эрсдлийн бүрэн үнэлгээ болвол дотроо энэ гурвуулангийн багтаадын шүү. За энэ тус бүрнээ ахаад өөрөөр ур чадвар шаардагдана, арга зүй шаардагдана гэдгийг бол та бүхэн маань ойлгоод цаашаа энэ доторх арга зүйг нь өөрсдөө бие даагаад юм уу эсвэл ингээд задлан суралцах хэрэгтэй гэдгийг зөвлөд байгаа. За баримт бичгийг боловсруулах мэдлэг ойлголт ур чадвар бас нэлээд шаардагдана. Учир нь бид нар энэ бизнесийн импакт шинжилгээ хийгээд байгаа нь эрсдлийн бүрэн шинжилгээ хийгээд байгаа нь явж бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөлт гэдэг баримт бичгийг л гаргаж ирдэг. За энэ бол шуурхай удирдлага, за хэн хаана ямар үүрэг хариуцлагатай ажиллах, аль процесс үйл ажиллагаануудыг нэм тэргуунд сэргээн босгох үед юу хийх, хаана одоо нүүлгэн шилжүүлэхийн үед юу болох, аль байгууллагатай түншлэх, харилцаа холбоо нь юу байх, энэ үеийн одоо аюулгүй байдал бол бус асуудлуудыг хэрхэн хариуцах гэдэг ингээд маш олон юмнуудыг багтаасан юм иж бүрэн төлөвлөлтийн баримт бичиг гарч ирдэг. Ийм учраас бол баримт бичгийг боловсруулах энэ ур чадвар бол маш чухлаа гэдгийг хэлж байгаа. За харилцаа холбооны ур чадвар хэрэгтэй. Түрүүн энэ зурган дээр ч гэсэн та бүхэн харсан баг. Бизнес импакт анализ хийхэд энэ мэдээлэл цуглуулах гэдэг бол өөрөө бүхнийг эхлүүлж байгаа юм том одоо үе шат. Тэгэхээр энэ мэдээлэл цуглуулах үйл ажиллагаа бол одоо маш одоо харилцаан дээр суурилж явагдана. Тэгэхээр энэ олон удаагийн уулзалтууд хийн, ганцаарчилсан болон бүрлэгийн ярилцлагууд хийн, одоо асуулах хуудас боловсруулж байгаа тэргээрээ мэдээлэл авах зүйл явна болно. За дээрэс нь төр болон одоо судалгааны байгууллага дээр эрсдлийн үнэлгээ хийх, эсвэл одоо байгууллага дээр бизнес импакт анализ хийнэ гэдэг бол зөвхөн тэр байгууллагад ажиллах тухай ойлголт бол аль хэдийн биш гэдгийг та бүхэн аль хэдийн ойлгосон байх. Салбарын судалгаануудыг нь авч үзэж судалдаг. За тэр бүс нутгийн улс орны шинжтэй, эсвэл одоо орон нутгийн шинжтэй үйл ажиллагаануудыг газар зүйн байршлаас нь ахуулаад ингээд судалдаг. Ийм учраас маш олон талтай харилцдаг учраас төр хувийн хвшлийн маш олон байгууллагатай харилцах учраас энэ харилцааны ур чадвар бол асар ихээр хэрэгтэй болно. За мэдээж энэ бүх үйл ажиллагаа бол илтгэх, тайлагнах энэ ур чадвар дээр суурилж явагдана. Тэгэхээр та бүхэн 22301 стандартыг хэрэгжүүлэхээр одоо шийдээд явж байгаа бол энэ ур чадваруудыг одоо эзэмших, энэ ур чадварууд дээр хүмүүсээ суралцуулах чиглэлд нь бол онцгой анхаарах ёстой шүү гэдгийг зөвлөх хүний хувьд бол хэлж байгаамаа. За бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөлттэй байхын үр ашиг юу вэ? За энэ бол үнэхээр гоё график байгаа. Тэгээд энэ дээр бол их олон юм харагданаа. За энэ одоо бидний түншилж ажилладаг энэ PCB гэдэг байгууллагын энэ цар тахлын үед одоо бизнес continuity буюу бизнесийн тасралтгүй байдлын ач холбогдол юу юм бэ гэдэг дээр одоо харьцуулалт хийж, судалгаа хийж, за ингээд энэ дээр ингээд өөрийн вебсайтаараа дамжуулж олон нийтэд болон одоо улс орнуудад зөвлөгөө өгсөн энэ слайдаас авсан байгаа. За энэ графикийг хэдүүлээ тайлбарлая. X тэнхлэг дээр бол цаг хугацаа явж байгаа. За Y тэнхлэг дээр бол үйл ажиллагааны одоо багтаамж үйл ажиллагаа явж байгаа. За энэ курсор явж байгаа дундлын энэ тасархай шугам дээр бол үйл ажиллагааг хамгийн бага үйл ажиллагааны өөрөөр хэлбэл хамгийн бага түвшин бид өөрөөр хэлбэл энээс доош орж болохгүй гэсэн тэр төвшнгөө тавьсан нь явж байгаа. За ингээд хэдүүлээ харъя. Энэ тасархай доотлын тасархай шугам бол бизнес continuity. За би дээрээс лазер гаргаах юм. За энэ тасархай шугамн дээр энэ доотлолтын тайлбар нь байж байна тийм ээ. Үйл ажиллагааны зөвшөөрөгдөх хамгийн бага түвшин. Энээс доошоо л оруулмааргүй байна гэдэг санаа. Энийг байгууллага бол өөрөө тодорхойлно. Өөрөөр хэлбэл одоо магадгүй бид нар үйлдвэрлэлт хийгээ борлуулалт хийдэг компани авах юм бол за борлуулалтаа бид нар одоо хичнээн цэгүүдээр борлуулдаг. Эсвэл одоо дэлгүүр хоршоо, супермаркет, зах худалдааны төвүүд, хорико зах зээл гэдэг ингээ борлуулдаг байсан бол бид нар үйл ажиллагааны хамгийн бага түвшингөө бол
За бусдыг хасаад зөвхөн одоо дэлгүүр супермаркет бол үлднэ гэж үзэж байгаа бол тэр төвшин маань гэсэн үг. Одоо би жишээ рүү буулгаж хэлж байгаа нь тэр. За энэ тасархай шугам бол бизнесийн тасралтгүй байдалгүй байгууллагын гүйцэтгэл. За дээдлийн энэ шулуун явж байгаа шугам бол бизнесийн тасралтгүй байдлын удирдлагыг авч үздэг байгууллагын гүйцэтгэл. За ингээ харах юм бол хоёр байгууллагын гүйцэтгэл нэлээд ялгаатай харагдаж байгаа. За эхний харах ёстой зүйл бол энэ анхааруулга гэдэг. За цаг хугацаа явж байхад бизнесийн тасралтгүй байгууллагын удирдлагыг хэрэгжүүлдэг байгууллагын анхааруулга бол төрүүлж эхэлж байгаа энэ цэг дээр харагдаж байна. Анхааруулга нь төрүүлж эхэлж байна. Яагаад гэвэл бид нар бизнесийн тасралтгүй байдалтай учраас за цар тахлын одоо ер нь гол шинж тэмдгүүд илэрлээ. Ийм учраас бид ер нь яах вэ гэдгээ ингээд бизнесийн тасралтгүй байдал байхгүй, ярьдгүй байгууллагаас хамаагүй төрүүлж эхэлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл бид нар энэ ойлголтыг, энэ мэдлэгийг аль төрүүлээд авчиж байгаа учраас энэ сэдвийг ярьснараа л бид нар энийг авчиж байгаа. Энэ ойлголтыг. Тийм учраас тэгээд дээрэс нь манай бизнес continuity plan-д бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөөнд анхааруулгыг ийм шинж тэмдэг мэдэгдсэн үед гэдэг юм уу эсвэл ийм одоо нөхцөл байдал болсон үед анхааруулгыг өгнө гэдэг тэр критериануудаа бас тодорхойлоод өгч чинь тэн дээр тэр төлөвлөгөөн дээр. Тэгэхээр анхааруулгын хувьд бол цаг хугацааны хувьд хамаагүй түрүүнд эхэлж байгаа. Тэгтэл бизнесийн тасралтгүй байдал байхгүй байгууллагын хувьд инцидент болсон үед нөгөө анхааруулга нь эхлэхгүй явж байгаад инцидент болсон үед энэ үйл ажиллагаа эхэлж байгаа. Тэгээд бизнес нэгэнт асуудал эхэлсэн учраас бизнесийн үйл ажиллагаа доошлно. Харин бизнесийн continuity management байхгүй байгууллага бол энэ хооронд үйл ажиллагаа нь асар хурдтайгаар унж байгаа. За энэ хугацааны ийм богино мөчлөгт асар хурдтайгаар унаад нөгөө зөвшөөрөгдөх төвшин битгий тэрнээсээ доошоо унаад ирж байгаа энэ дүр зураг л өнөөдрийн Монголын байгууллагуудад учирчаад байгаамаа. Энийг бид нар ярих хэрэгтэй болчиход байгаа. Тэгтэл нөгөө талдаа бизнесийн continuity ярьдаг байгууллагын хувьд анхааруулга эхэлсэн учраас угаасаа зах зээл давлгаалж яа асуудал болсон учраас бизнес унах. За энэ тохиолдолд бид нар тогтоом барьж аваад за хүсэн хүлээж байгаа буюу одоо нөгөө энд ярьсан энэ төвшнгөөс доошоо оруулж болохгүй гэдэг төвшин дээрээ ирүүлээд нөгөө төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаулаад сэргээн босгох үйл ажиллагааг явуулаад тэгээд арай илүү богино хугацаанд үйл ажиллагаагаа сэргээн босгоод ирж байгаа. Нэлээд өндөр төвшөнд. Одоо өөрөөр хэлбэл энэ нөгөө бидний хэвийн нөхцөл гэж үзвэл энэ хэвийн бус гэхдээ доошоо орсон гэхдээ байж болох төвшин гэж үзвэл ийм богино хугацаанд за эндээс эхэлсэн гэдэг чинь энэ X технологиг ийшээ буулгаад үзвэл энэ дээр ирж байна. Энэ хугацаанд бид нар бизнесийг сэргээн босгоод эхэлж байна. За энийг бол disaster recovery буюу бизнесийг сэргээн босгох эсвэл бизнесийг залгуулах гэж ингэж нэрлэдэг байгаа. Тэгтэл нөгөө байгууллагуудыг харъя. Бизнесийн тасралтгүй байдлыг ярьдгүй байгууллагууд нөгөө байж болох төвшин энийгээс тогтоогоогүй явж байгаа учраас унаад бүр нэлээд доошоо унаад энд олсон хойноо аль хэдийн одоо нөхцөл байдал нэлээд хүнд болцсон байна. Хэцүүдэж явж за ингээд явж байгаад энэ дээрээс нэг үйл ажиллагааг сэргээх одоо оролдлогоодыг явуулаад за хэвийн төвшөнд очлоо гэж бодоход энэ зарцуулж байгаа цаг хугацааг та бүхэн дээдлийнхтэй хараад үзэр. Хэвийн төвшөнд эднийх бол энд гарч очиоход эднийх бол нэлээд хойш. Тэгэхээр энэ зурган дээр бол бүх зүйл маш тодорхой тайлбарлагдаж харагдаж байгаа учраас бизнес continuity management system бол их чухал болж байгаамаа. За энэ нэг бичиг байж гэн асуудлуудыг энэ тайлбарлагдсан байна шүү дээ. Энэ хугацаа бол энэ бизнесийн одоо зөвшөөрөгдөх хамгийн богд төвшнгөөс доошоо оруулахгүй авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд нөгөө хариу арга хэмжээний шинжтэй, дасан зохицлын шинжтэй, удирдах одоо зохион байгуулах шинжтэй нөгөө төлөвлөлтөнд орцсон байж байгаа арга хэмжээнүүд бол энэ юм шүү. За энэ зургийг ингээд манай оролцогч нар маань ойлгол бизнесийн тасралтгүй байдлыг ярьж байдаг байгууллага, ярьдгүй байгууллага хоёр энэ цар тахлын үед бол ямар зөрөөтэй байгаа нь бол харагдаж байгаа хаа. За дараагийн слайд. За дараагийн слайдн дээр мөн сонирхолтой дүр зураг харагдана. За энэ Бизнес Continuity Institute гэдэг бизнесийн тасралтгүй байдлын институт гэдэг ийм мэргэжлийн байгууллага байдаг. Тэгээ манай оролцогч нар бол одоо мэдж байгаа. Ямарваа нэгэн зүйл дээр бол одоо заавал ингээд олон улсын одоо
байгууллага бол ер нь бол ингээ байгуулагдсан байгаад байдаг. Аудит ихэд л байж идэг, мэдээллийн аюулгүй байдал ихэд л байж л байдаг. Чанар ихэд байж л байдаг, хүнсний аюулгүй байдал ихэд байж л байдаг. За энэ Бизнес Continuity Institute-ээс 2016 онд гаргасан судалгаа байна. За яг хуу датаны хувьд бол мэдээллийн хувьд бол бага зэрэг хоцрогдсон. Гэхдээ үнцний хувьд бол хоцрогдоогүй гэж би бодож байна. За энэ дээр бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөлттэй байгууллагын одоо үйл ажиллагаагаа сэргээн босгох чадвар нь бол 61%-тай. За брэнд болон компанийнхаа нэр хүндийг хамгаалж чадах нь энэ менежментийг хэрэгжүүлснээр 48%-тай 2 дахин их. Бизнесийг унгаах, бизнесийг зогсоох, эрсдлүүдийг бууруулах боломж нь 48%-тай 50 одоо бас 2 дахин их. За зогсоох тэр бизнесийг зогсоох үйл ажиллагааны эсрэг одоо тэсвэрлэлтийн чанар нь бол 45%-тай. За зогсоох үйл ажиллагааг сэргээн босгох, хурдтайгаар сэргээн босгох боломж нь 44%-тай байна. ISO 22301-ийг хэрэгжүүлсэн байгууллага хэрэгжүүлээгүй байгууллагатай харьцуулах юм бол ийм байна гэдгийг судалгаагаар гаргаж ирсэн байна. Тэгтэл нөгөө талдаа бизнес continuity plan байхгүй бол ер нь яадаг юм бэ гэж. Тэгэхээр томоохон дизастерт өртөөд дахиж хизээч босч ирээгүй бизнес бол 40% байна. Амар өндөр тоо байгаа байхгүй юу? За 2 жилийн дотор бизнесээ одоо босгох гэж оролдоод чадаагүй байгууллага бол 25%-тай байна. Ийм дүр зургууд бол харагдаж байгаа. Тэгээд та бүхэн бас энэ доотлын энийг босгоч. Доотлын энэ их усүрээр орж энэ судалгааг бас цааш нь гүнзгийрүүлж бас уншаарай. Төрөний миний энд одоо үзүүлсэн тэр Малайзад төрийн үйлчлэгээний төрийн байгууллагууд энийг хэрэгжүүлээд эхэлсэн байна шүү дээ. Энийг бас одоо бас сонирхоод уншаарай. За тэгээд бас бус юмыг интернет гэдэг гоё мэдээллийн сан байж хахад надаас илүү мэдээллийг олоод унших байх. За тэгээ эцэст нь хэлэхэд бид нар энэ бизнесийн тасралтгүй байдлыг бол ярих цаг нь бол аль хэдийн болчихжээ. Менежерүүдээ, захирлуудаа энэ талын мэдлэг ойлголтыг бол түрүүн би энд нэг хэдийг бол ингээд та бүхэн зөвлөмж өгсөн байгаа. Судлаад ойлголт мэдлэгийг аваад бие дааж болон мэрэгжлийн байгууллагуудтай хамтраад ингээд энэ ажил руу орох хэрэгтэй болжээ гэдэг нь энэ цар тахлын үеэс бидний авах сургамж юм аа гэдгийг хэлж байгаамаа. За ингээд лекцийн хэсгээ бол өндөрлөе. Ингээд асуулт хариултынхаа цаг руу орё. Хэрв та бүхэн маань асуулт асуух хүн байвал гараа өргөөд. За би энэ дээрээс микрофоныг нээн. За мөн дүрсийг өгнө. Ингээд асуулт хариулт гарвал би өөрийнхөө мэдэх чадах хэмжээнд хариулт өгөөд явъя. Таны асуулт бусад оролцогч нарт ч гэсэн маш үнцэнтэй байх гэж бодож байна. За гараа өргөж байгаа хүн байна уу? Эсвэл гараа өргөхгүй шууд энэ хажуу талын чат гарч байгаа баган дээрээ шууд бичээд явж болно. За болор туяа гэдэг хүн гараа өргөсөн. Одоо ярьж болж байна уу? За одоо сонсогдож байна. За энэ ер нь яг Монголд яг энэ бизнесийн тасралтгүй байдлын төлөвлөгөөтэй байгууллагууд хэрэг байд юм бэ? Энийг одоо яг хэрэгжүүлээд явж байгаа байгууллагууд маань ер нь байдаг юм уу? Тэгээд энэ тал дээр бас та түрүүн сүүлд нь ярьлаа тэр нөгөө байгууллагатай хамтраад мэрэгжлийн байгууллагатай хамтарч ажиллах хэрэгтэй гэдэг тий. Яаж хандах хэрэгтэй юм бэ? За энэ оролцогчийн асуулт бус хүндээ сонсогдож байгаа юу? За тэгвэл манайхан асуултаа сонссон юм чинь би шууд хариулаа авчи. За бизнес continuity менежментийг хэрэгжүүлж байгаа нэр бүхий компаниуд Монголд байгаа сайн мэдээ гэвэл за мэдээж энэ өөрөө бизнесийн нууцтай бас холбоотой асуудал учраас би бол нэрийг хэлэхгүй. За салбарын хувьд харин хэлж болно. Харилцаа холбооны салбарт ажилладаг 2 байгууллага, за банкны салбарт ажилладаг 2 байгууллага, миний мэдхээр шүү. Бизнес continuity менежментийг за дээрэс нь уул уурхайн салбарт ажилладаг 2 байгууллага, эрүүл мэндийн салбарт ажилладаг 1 байгууллага, миний мэдхээр 22-300 мянган нэгийг банкн дээр бол 3 юм байна шүү. Сүүлд нэг нэмэгдсэн. Байгууллагууд бол энийг хэрэгжүүлсэн. Энэ миний мэдхээр тоо. Миний мэдхгүй цаана бол хэд байхыг үгүйсэхгүй. За зөвлөх үйлчлэгээ авч сургалт одоо авч ажиллах байгууллагын хувьд гэвэл мэдээж бид нар энэ чиглэлд бол мэрэгжлийн зөвлөх үйлчлэгээг үзүүлж ажилладаг. За
Тийм Монголд хэрэгжүүлсэн байгууллага юу байна гэдэг дээр ингээ хариулт өгчлөө. Хаана ямар байгууллагатай хамтарч ажиллах вэ гэдэг дээр. За түрүүний миний тэр институт гэдээ ярьсан. Энэ бол олон улсын байгууллага. Та сайтаар нь ороод судлаарай. Бусад мэдээллийг бол манай байгууллага дээр ирээд авч болно. Түрүү нөгөө би өөрийгөө танилцуулж явах хэсгээр та байхгүй байсан байж магадгүй. ОБЗЕРВ Консалтинг гэж зөвлөх үйлчлэгийн байгууллагыг төлөөлөөд орж байгаа. За болор цэцэгтэй баярлалаа. За баярлалаа. Өөр асуулт байна уу? Бас түрүүнийг уур чадваруудын талаар дурдаад яасан. Тэрэн дээр би сайн сонсож чадсангүй. Ямар уур чадварууд өөрсдөө байгууллагад тийм уур чадвартай хүн авах хэрэгтэй юу? Эсвэл тийм уур чадварын сургалтанд одоо суугаад одоо байгаа хүмүүсээ бэлтгэх хэрэгтэй юу? Аль алигээр нь явж болно. Танах хэдэн хүнтэй байгууллага вэ? 15. Харьцангуй цөөхөн байна те. За яг миний өөрийн хүлээлт бол түрүүн бид слайд эхлэхэд хэлсэн нөгөө энэ танилцуулган дээр ч гэсэн ер нь явж байгаа. Бизнес continuity гэдэг энэ ойлголт, бизнесийн тэсвэрлэлт гэдэг энэ ойлголт бол өөрөө нөгөө нөлөөллийн хувьд олон хүнтэй байгууллагад бол илүү хамаатай гэж би хувьдаа боддог. Илүү. Гэхдээ огт хамаагүй гэж бол хэлээгүй. Илүү хамаатай. Мэдээж хамаарахгүй байгууллага гэж бол нэгэн ширхэгж байхгүй. Тэхний үтгэл манай байгууллага хүртэл хамаатай. Манай байгууллага бол танай байгууллагаас ч зөөн хүнтэй байж магадгүй. Тэгтэл энэ цар тахал бол бидний үйл ажиллагаанд асар том нөлөөллийг үзүүлж байна. Тэгэхээр бидний ч гэсэн энэ сэдвийг бол одоо өөрсдөө ярих ийм хэмжээнд бол байгаа. Тэр ур чадваруудыг нэгдүгээрт бол та хэрвээ олон хүнтэй байгууллага бол одоо байгаа хүмүүсээс баг тэр ур чадвартай хүмүүсийг бүрдүүлэх замаар тэр ур чадварыг бүрдүүлж болно. Хоёр дахь хувилбар нь танах шиг юм уу эсвэл одоо өөр тэр ур чадвартай хүн байхгүй байна гэж үзвэл тэр ур чадвартай хүнийг ажилд авах эсвэл тэр хүмүүсийг гэрээгээр ажилуулах замаар хэрэгжүүлж болно. Хоёр дахь хувилбар нь. Гурав дахь хувилбар бол тэр ур чадваруудыг одоо мэргэжлийн сургалт болгоод тэр ур чадваруудаар сургалт авах замаар тэр ур чадваруудыг эзэмшиж болно. Ийм гурван хувилбар байж болно. Манай менежерүүд захирлууд тэгэхээр энэ гурван арга замаас аль боломжтойг нь сонгоод яваарай гэж зөвлөх байна. За баярлалаа. За манай оролцогч нараас өөр асуулттай хүн байвал гараа өргөөд эсвэл энэ доор шууд асууж болно. За энэ бол нэлээд эрт орж ирсэн нэг юу байна? Асуулт байна. Энэ судалгааг хичнээн аж ахуйн нэгжээс авсан болоо гэд. За энэ бол уг нь байж илээ шүү. За энэ байна. Худалдаа аж үйлдвэрийн танхимын сайтн дээр байж байгаа. Би бас харж ирсэн юм аа. Овоо хэдэн байгууллагаас авсан байсан. Нэлээд олон байгууллагаас авсан байсан. За тэр бизнес эрхлэгчдийн нэгдэл бол бас нэлээд хэдэн байгууллагаас авсан байсан. За энэ нэг хүнээс асуулт юугаар орж ирж байна? Хажуудлын багнаар Crisis Manual бизнес импактын нэг бүрдэл хэсэг мөн үү? За яг мөн. Энэ бол яг мөн. Өөрөөр хэлбэл Crisis Manual буюу одоо хямралын үеийн бэлэн байдлын төлөвлөгөө гарсны дараа хэрхэн яаж ажиллах вэ гэдэг төлөвлөлтөө гарын авлага болгоод боловсруулсныг л бид Crisis Manual гэдэг. Энэ зүгээр нэр томьёоны л асуудал шүү. Энэ нэр нь чимгээ гэж байна тийм ээ. Чимгээ. Би за чимгээ гэд ярьчих чимгээ юм шиг байна. Чимгээ тэгэхээр энэ Crisis Manual буюу энэ зүйл болвол Business Continuity Manual, Business Continuity Plan гэдэг энийг ингээд өөр газруудад өөр нэр томьёонуудаар нэрлэнэ. Зарчмын хувьд бол яг адилхан. Гол зорилго Business Impact Analysis, Risk Assessment дээр суурилж энэ гарч ирнэ. За, Уран баяр гэдэг оролцогч маань саналаа хэлж байна. За, энэ бол мэдээж төр засгийн багц арга хэмжээнүүд бол мэдээж чухал байлгүй яах вэ? Бид нар түрүүн вебинараа эхлэхдээ хэлсэнчлэн бизнес удирдах яваа хүмүүс бол энэ цар тахлын үйл ажиллагаа 20 цэрийн энэ нэг бидний өмнө үзэж байгаагүй үйл ажиллагаанаас суралцах. За дараагийн удаад иймэрхүү ижил төстэй үйл ажиллагаа тохиолдвол үүнд бэлэн байх. Ер нь менежмент бизнес хийж яваагийн хувьд олон хүний өмнө хариуцлага хүлээж яваагийн хувьд бас энэ менежментийн шинэ
тэгсэн хэрнээ маш чухал нэр томьёог ойлгож, үүнийг бас чадах мэдэх хүрээнд одоо хэрэгжүүлж, өөрийн болгож энийг аль болох одоо эртхэн энэ рүү бас үйлдэл алхам хийж явах эхлэлийг тавиасаа гэсэн хүрээнд энэ вебинар явж байгаа гэдгийг бас хэлсэн. За энэ оронд нь би бас нэг асуулт асуучих. 500-аас дээш хүнтэй компаниас төлөөлж орж ирсэн хүн байна уу? 500-аас дээш хүнтэй компаниас орж ирсэн хүн байна уу? Байвал энд байна гэд бичээрэй. За эсвэл 300-аас дээш. 500-аас дээш бол 500-аас дээш, 300-аас дээш бол 300-аас дээш гэд. Яг хөө энэ хоёр тоог ярьж байгаа нь Монголд бол харьцангуй 300-аас дээш хүнтэй бол бас томоохон байгууллагатай орно шүү дээ. Томоохон байгууллагатай орно. Ийм учраас энэ байгууллагууд бол энэ бизнес continuity management гэдэг зүйлийг бол эртхэн судлаад хэрэг ороогүй бол энэ зүйлийг ярьж эхлэегүй бол орж явах зүйтэй гэдгийг хэлэх гээд ингээд асуугаад байгаа шүү. 300 хүрэхгүй ч гэсэн за хүний тоо одоо хэд ч бай те түрүүний одоо манай оролцогч шиг эсвэл манай ийм байгууллага шиг хүрэхгүй ч гэсэн ер нь бизнес continuity management гэж юу юм? Энэ юугаараа манай бизнестэй холбоотой иймэрхүү гинтийн шинжтэй тохиолдож болох үйл ажиллагаа. Би бас энэ арга хэмжээний танилцуулга подкастн дээр бас нэг жишээлбэл ярьж ирсэн. Зочдуудлын одоо нэлээд тийм нарийн зах зээлд ажилладаг нэр бүхий зочдуудлын хувьд тэр компанийн нь одоо харуул хамгаалтыг гүйцэтгэж ажилладаг гэрээт гүйцэтгэгчийн хамгаалагч зочдуудлын камерт үлдсэн дүрсийг одоо ашиглаж бичлэгийг ашиглаж үйлчлүүлэгчийг шантаажлж мөнгө нэхэх оролдлого одоо гаргаснараа тухайн бизнест бол нэлээд том эрсдлийг бий болгож тэр бизнес нэлээд хугацаанд одоо үйлчлүүлэгчгүй борлуулалтгүй болох ийм эхлэл болсон талаар ярьж исэн. Тэгээ яг үүнтэй адилхан. Жишээлбэл танах одоо магадгүй үйл ажиллагаа явуулдаг объект чинь одоо би энд ширээ тогсож байгаа шүү. Манай оролцогч нь Монгол нөгөө муухай амирхаараа ширээ тогсдог. Шатвал яах вэ? Объект шатвал гал төмөр гарвал яах вэ? Гэсэн л энэ л асуултанд л хариулах тухай юм шүү дээ. За, эрсдлийн менежмент байдаг гэхдээ тогтвортой байдлын тухай төлөвлөлт байдгийг сонсоогүй. Тогтвортой байдал биш шүү. Энэ манай оролцогч маань тасралтгүй байдал гэж ярьж байгаа бид нар continuity тасралтгүй байдал гэж business continuity. Тэгэхээр business continuity маань бол эрсдлийн менежментийн нэг хэсэг мөө. Энэ хоёр бол нэг зоосны хоёр тал. Continuity гэдээ ярихлаараа сэргээн босголт илүү яригдана. Continuity гэдээ ярихлаараа сэргээн босгох хугацаа яригдана. Юуг сэргээн босгох вэ яригдана. Төрөүний жишээн дээр аваад ярихад за хэрв миний одоо түрээсэлдэг энэ объект шатаад одоо бид нар эндээ үйл ажиллагаа явуулах боломжгүй боллоо гэж үзвэл би яах юм бэ гэвэл би аль нэг боломжтой офис руу нүүн. За тэгвэл би юугаа авч нүүх юм? Миний үйл ажиллагаа юу явуулдгийг компьютерүүд юм уу, ажилтнууд юм уу? Эсвэл одоо үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжүүд маань юм уу? Тоног төхөөрөмж үйлдвэрлэл явуулдаг бол түүхийд бараа материал нь яах юм? Агуулгад гал гарвал яах юм гээд ингээд ийм бодох юмнууд бол энэ continuity management юм байнамаа. За дараагийн сэдвүүд юуны тухай болох вэ гэж юм. За тэгэхээр би энэ слайдн дээр бас харуулъя. Онлайн вебинар маань бол өнөөдрөөр ингээд эхэлж байгаа гэдгийг хэлсэн. Тийм би дүрсээ дэлгэцээ шеэрлж байгаад харуулъя. За энэ вебинар маань өнөөдрөөр ингээд эхэлж байгаа. За дараагийн 7 хоногоос эхлээд буюу одоо дараагийн энэ хагас сан бүтэн сан ингээд нэгд өдрөөс эхлээд дандаа сондгоо өдрүүдийн 19 цагаас байгаа. Дараагийн нэгд өдрийн семинар бол вебинар бол Могул and Service Support компани гүйцэтгэх захирал ноён Жавхлан оролцсон. За энэ цар тахлын үед бол бид нэр нэлээд IT хийж сурж гээ, мэдээллийн технологиг ашиглаж сурж гээ, янз бүрийн түүл мөл одоо Zoom гэдэг ингээд элдв юм бас ашиглаж сурж гээ. Яг энэ сэдвээр IT-ийн ямар боломжууд байна, ажлын байрны шилжилт өөрөө ажлын байр буюу одоо бид нар заавал нэг объектанд суугаад, байшинд суугаад, ажлын өрөөнд суудаг энэ зүйл маань одоо ажлын байр гэдэг зүйл оронгоороо энэ концепт бол нэлээд өөрчлөгдөж байна. Бас сонирхолтой сэдвээр ярилцсан. За энэ манай вебинарын илтгэгч нар байгаа. Түүний дараагийн сэдэв бол Монгол даатгал компани
гүйцэтгэх захирал, хатагтай инх хамгаалан, эрсдлийн удирдлагын чиглэлээр за эрсдэл түүнийг одоо удирдах түрүүний миний ярьсан тэр эрсдлийг одоо үнэлгээ хийх, тодорхойлох, шинжлэх. За энэ дээр үндэслээд одоо тэр эрсдлийг одоо удирдах стратегиуд яригддаг, хуваалцах, даван одоо өөрөө үүрэх, эсвэл одоо түүнийг бууруулах гэдэг. Тэгээ энэ талуудаар за тэгээ энэ хуваалцах гэдгийн цаана бол даатгал гэдэг одоо асар том үйлчлэгээ байдаг. Энэ талаар ярилцсан. За энэ дэше би явж байгаад нөгөө эхний ерөнхий танилцуулгааныг харуулчихъя. Дараагийн вебинаруудыг асуусан учраас за энэ байж гэн тийм ээ. Тэгээд түүний дараагийн сэдэв бол мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр яригдахаар байгаа. За мэдээллийн аюулгүй байдал яагаад яригдж байна гэхээр өнөөдөр ихэнх компани ямар нэгэн хэмжээгээр систем хэрэгэлдэг болсон. Бизнес процессын маш олон одоо үр дүнгууд нь дата хэлбэрээр сервер дээр, компьютер дээр одоо бусад одоо девайсууд дээр ингээ хадгалагддаг болсон. Тэр датаг алдах нь, тэр датаны ижгүүрэн байдал алдагдах нь бизнесийг зогсоох, гацаах, нэр хүндийг алдах одоо асар том эрсдэл болсон. Тэгэхээр энэ сэдвээр бид нар ярилцахаар байгаа. За түүний дараагийн сэдэв бол яг энэ одоо цар тахлын үүдэлтэйгээр нийгэм олон нийтийн сэтгэл зүй бол уруудаараа за нэлээд одоо ийм стрессцэн, бохимдсан ийм шинжтэй байгаа. Тэгэхээр энэ цаг үед бид нар сэтгэл зүйн хандлага яаж удирдвал зүйтэй вэ? Байгууллагын удирдлагын хувьд одоо ажилтнуудтай ямар үлгэр манлайллыг үзүүлэх вэ? Ер нь хувь хүнийхээ хувьд бид нар энэ нийгмийн давлгааг сэтгэл зүйн ямар одоо үзэл баримтлал хаттайгаар давах вэ гэдээ маш сонирхолтой сэдвээр ярилцахаар байгаа. За борлуулалтын процессын автоматжуулалтын талаар ОБЗЕРВ Консалтингийн үүсгэн байгуулагч Сарантрия ярилцахаар байгаа. За одоо манай энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа санаачлагч, дэмжигч байгууллага бол Хар хорин дижитал актем. За ОБЗЕРВ Консалтингийн сургалтын бизнесийг хариуцдаг захирал нар нийлээд хямралын үед бид нар зогсоод байна. Байгууллагууд хүнөөсөө амрааж байна. Тэгвэл энэ цаг үед бид нар байгууллагынхаа одоо хөгжилд анхаарах, суралцах, энэ болцоог ашиглах болцоотой цаг хугацаа байна. Энэ дээр янз бүрийн төлөвлүүд, боломжууд их гарсан байна. Өнөөдрийн та бидний уулзж байгаа энэ чиглэлч гэсэн тэр боломжуудын нэг. Энэ талаар бас боломж танилцуулсан юм вебинар хийгдэхэр байгаа. За мөн хүний нөөцийн зөвлөхөд оролцсон. Ирээдүйд ер нь энэ хиймэл оюун ухаан хүнийг орлох гээд байна уу? Биднэрт хиймэл оюун ухаанаар орлогдохгүй чанар байгаа мó? Гэх мэтийн сэдвүүдээр ингээд цуврал вебинарууд маань цаашаа үргэлжлээд явнаа. Тэгэхээр та бүхэн энэ вебинаруудад оролцохыг хүсвэл за би энд нэг линк холбоос үзүүлье. Энэ Бизнесийн форум тэг 2 гэсэн энэ холбоосоор ороод бүртгүүлж байгаа. Вебинараа сонгоод оролцох боломжтой байгаа. Бас бүгдийн оролцох боломжтой байгаа тийм ээ. Энэс гадна бас вебинар цэг, бизнес цэг нэгээд бас. Тийм, бидний явуулж байгаа постууд дээр бас бүртгүүлэх холбоосууд нь байгаа. Тэгэхээр энэ холбоосуудаар та бүхэн хандаад ер нь манай байгууллага ОБЗЕРВ Консалтинг, за Монгол даатгал компани, Бизнесийн энэ 3 сувгаар бол нэвтрүүлэлтүүд нь өөрөөр хэлбэл зарууд нь нэлээд хангалттай явж байгаа. За энэ хуваар юмнууд нь харагдаж байна. 4 сарын 13, 15, 17, 4 сарын 20, 22, 24, 27. За энэ цуврал вебинаруудын дараа бид нар одоо бол өдрийг нь бол тогтоогоогүй байна. Бас энэ нэлээд инфлюенсер хүмүүсийг оролцуулаад телевизийн одоо нэвтрүүлэг бас хийж тэрийг телевизүүдээр цацах, хүмүүст хүргэх. За мөн манай энэ вебинарт бүртгэгдэж оролцсон бүх хүмүүстээ хойноос нь цуврал бас зөвлөмжүүдийг бэлтгэж контент хэлбэрээр хүргэх гэсэн ийм байдлаар цаашаа үргэлжлээд явах арга хэмжээ байгаамаа. За тэгээд та бүхнээс маань асуулт байхгүй болвол Уранбаяр гэдэг оролцогч маань асуултаа ахаад бичих үү? Энэ тасарсан юм уу, сайн харагдахгүй, ойлгохдохгүй байна. Хувьд гэдэг эхэлсэн бах юм. Ямар хугацаа зарцуул хэдэн хувьтай бизнес авч үлдэх? Бизнес авч үлдэх тухай гэхээс илүүтэйгээр бизнесийг хэвийн горимд нь сэргээн босгох тухай ойлголт. За яг хуу нөгөө талдаа бол бизнесээ авч үлдэнэ л гэсэн үг шүү дээ энэ чинь. Тэгэхээр ер нь ямар хэмжээнд авч үлдэх гээд байгаагаа бол түрүүний зурган дээр миний үзүүлсэнчлэн байгууллага бол өөрөө тогтооно. Тэр acceptable level, operation acceptable level буюу
үйл ажиллагааны хэдий төвшөнд одоо магадгүй бид нар одоо өөрсдөө банк гэдээ удах юм бол маш олон салбар нэгжтэй байж байгаа. Тэгвэл томоохон гамшиг ослын үед бидний энэ салбар нэгжийн хэдэн хувь нь ажиллаж явах юм бэ? За манайх эмнэлэг гэдээ удах юм бол бид нар эмчилгээ онцлогооны нэлээд олон төрөлтэй одоо хүүхэд юу гэдгийг гэмтэл одоо ингээл эмгтээчүүд ингээд байлаа гэж бодоход бид нар томоохон дизастер болох гамшиг болох үед энэ үйл ажиллагааны аль нь явж явах ёстой юм бэ гэдгийг байгууллага бол мэдээж өөрөө тогтооно. А тэрийг л тэр acceptable level гэж нэрлэдэг байгаа. Зөвшөөрөгдөх байгууллагын хүсэж байгаа доод түвшин. А тэр доод түвшингөөс унгахгүй байх эргээгээд хэвийн нормд нь, хэвийн байдалд нь богино хугацаанд сэргээн босгох тэр менежментийг л өнөөдөр бид нар ярьлаа гэсэн үг шүү. За ингээд бидний цаг бас дууссан байна. Өнөө орой цаг хугацаагаа гаргаж идэвхтэй оролцсон нийт оролцогч нартаа баярлалаа. Энэ арга хэмжээг зохион байгуулж техникийн боломжоор хангасан бизнес эмээнийхэндээ бас баярлалаа гэж хэлье. За арга хэмжээг хамтран зохион байгуулцаж байгаа энэ бүх одоо арга хэмжээний сурталчилгааг хариуцж байгаа Монгол даатгалынхандаа бас баярлалаа гэж хэлье. За та бүхэндээ амжилт хүсье. Сайхан амарцгаагаарай бүгдээрээ. За